За сайн байна уу та? Gyroscope-ийн 3 төрлийг товч тодорхой маш сайн ойлгохоор танилцуулга бичлэг бэлдэж хэлье. Хамгийн ихний тохиргоо буюу open gyroscope-ийг ашиглахгүй унтраалттай байх тохиргоо юм. За хоёр дахь тохиргоо нь буюу scope only-ийн зөвхөн дурамтай буйн дээр үйлчилдэг. Дурамтай буйгаараа дурамтсан мах үедээ ерөнхийдөө утсаа эвүүлвэл дагаж хөдлөнө л гэсэн үг. Gyroscope-ийн гол үүрэг нь бол утсыг эргүүлэхэд дагаж хөдлөдөг л үүрэгтэй. Би дурамтай буйгаараа нэг дурамдаад нэг дурамтаа болоод байгаа вэ гэвэл Gyroscope-ийн only scope нь яаж үйлчилж байгааг харуулж байгаа. Гурав дахь тохиргоо буюу always нь Gyroscope дурамтсан дурамдаагүй үед хоёуланг нь хослуулах үүрэгтэй. За Gyroscope-ийн давуу талын нэг нь буудах үедээ рекорд барьж өгдөг. Гэхдээ буудах үедээ gyroог ашиглавал рекорд барьж өгнө. Хэрхэн рекорд барих вэ гэвэл цомц нь яг аль зүг рүү хөдлөн хайж байгаас хамааран эсрэг зүг рүү хөдлөхөд рекорд барьж өгнө. За хоёр дахь давуу тал нь cursor-оор хан дагуулж харахад энгийн үеийнхээс илүү цэвэрхэн дагуулж харах болно. За сул тал нь бол яг нэг зүг рүү тогтвортой харж чаддаг байгаа. За миний хувьд сайн тал муу тал нь байлаа. За ингээд миний бичлэг дуусч байна. Өнөөдөр миний бичлэг үзэж байгаа хүмүүсийн 99.3% нь subscribe дарж үздэг юм билээ. За тэгээд та лайк болон subscribe дараад үзэхээ бодно.